Сайн байна уу? Намайг Пимдорч гэдэг. Би Монгол Хэсэн Технологийн коллежийг 2019 оны 6 дугаар сард барилгын инженерийн мэрэгчлэр төгссөн. Сайн байна уу? Намайг Баяргатар гэдэг. 2019 оны 6 сард Монгол Хэсэн Технологийн коллежийг механик инженер мэрэгчлээ суралцсан төгссөн байгаа. Бид хоёр Японы Сендайко сургуульд ахсан төвшөнд үргэлжлүүлэн суралцахаар болсон. Би болохоор архитектурын чиглэлээр. Би болохоор үйлдвэрлэлийн автоматжуулалт чиглэлээр суралцахаар болсон байгаа. За, ер нь бол яриад тоочих юм бол маш их зүйл байгаа. Гэхдээ ер нь бол Япон соёлыг, тэгээд Японы өндөр технологиг Япон багш нараар заалах нь гэдэг нь хамгийн сайхан зүйлнээс юм болов уу гэж бодож байна. За, миний хувьд гэх юм бол EBS-ийн сургуулаас шилжиж ороод яг өөрөө багш нарын зөвлөгөөг аваад юм бүтээж үзсэн хамгийн сонирхолтой байсан юм болов уу гэж бодож байна. За, жишээлбэл Robocon тэмцээнд орох шитээсээ зохион байгуулдаг Roft-д програм бичээд тэмцээнд орох. Ер нь бол Punkasa хэлсэн да. Яг өөрөө оролцоод тэгээ оюутны зөвлөлтөд хамтраад тэгээ бие даагаад юм хийгээд бусдыг баярлуулна гэдэг нь хамгийн сайхан байсан болов уу та. Миний хувьд ч гэсэн Punkasa тэгээд 3 класс дундын тэмцээн оролтоо сургуулиас зохион байгуулагддаг тэмцээн оролтоо бүгд л маш сонирхолтой байдаг. Хамгийн ихчээс хичээл бол ер нь бол барилгын зураг зүйлсэн байна да. Япон хэл энтер бол яг Япон багштайгаа харилцаад байх дайндаа сайжр явцсан. Тэгэхээр ер нь бол хамгийн хичээл зүтгэл гаргасан нь барыг барилгын зураг зүйл. Миний хувьд гэвэл хамгийн хичээл зүтгэл гаргасан хичээл нь материал хэсэг уцлал. Би чинь анх орж ирэхдээ амар бүрийг чимхээс бүх багш нар бол мэдэндээ нэгдгэр курс нь байна. Ер нь айл болох бүгдөө сөөтэй. Тэгээд ер нь бол хүнтэй аягуулсан харилцаа сурсан юм болов уу гэж боддоо шүү дээ. Тэгээ бас ихтгэлт тайланг ер нь бол нэлээд сайн сурсан баха гэж боддог. Ямар ч байсан ажилд ороод бол голэгдохоор байлгсан да. За, Cosmos Dodge эснэр хүнд баярлаа, уучлаарай гэдэг үг маш их хэлт сурсаа. Жишээлбэл өглөө тааралт болгондоо багш нартаа өглөөний мэнд өдөр өдрийн мэнд оройд сайн хамраараач гэдэг юм уу. Багш нарт болон үетингийнхаа хүмүүстэд байнга талархсан сэтгэлээ илэрхийлж сурсан. Японы багш, Кавани багштай баярлаа. Үргэлж тэгэл над намдаа чи зөвлөгөө өгөөл Японд очихорт хийх тийш Японд амжилт хийм байдэн шүү. Чи ажиллах юм бол тэгин сурах юм бол тэгин. Японд ч бол заавал надтай холбоо аваарай. Би чиний Японд хэлж өгөөж үргэлж хэлдэг байсан. Би тэр үгүүдийн бол хизээж марцдаг. Үнэхээр их баярлалаа. Юу нэгтсэн хэлгээд. 2 жилийн дараа тэгээ тэрнээс дахиад 10 жилийн дараа гэхэд бол ер нь бол Монголд нэлийн тээгвэр төвчөд инженер бол чадна гэж өөрөө. Тийм болохоор хичээнэ.